Монгол Ардын намын дараа хөрөлсөх Чингэлтэй дүүргийн 25 дугаар тойргийн иргэдтэй уулзлаа. Монгол Ардын нам Чингэлтэй дүүргэд хийсэн ажилтай хилэх хөхтэй 3 нэр дэвшигчээ багаар нийлгээлээ. Засгийн газрын эхлүүлж үр дүнд хүрч байгаа ажлуудыг урагшлуулахад чухал дэмжлэг үзүүлэх залуусыг багаар нь дэмжихийг Чингэлтэйчүүдээс хүслээ. Тэдний нэг мөнхөөгийн оюун чимэг шудрах ёсны талцаа өгсөж агаарын бохирдлыг бууруулах, гэр ороолыг шинчлэх ажлыг эхлүүлж үр дүнд хүргэж чадсан. Улсын хурлын танхимдч төр ард түмний гүр болж ирсэн оюун чимэг шиг хүн эрх парламентод байх ёстой төлөөллөө гэдгийг ерөнхий сайд онцоллоо. Улаанбаатар хотыг утаагүй болгоход ард иргэдийнхээ зовлон жаргалыг байн хуваалцаж, төр засгаас ард иргэдийн өмнө тулгамдсан олон нарийн асуудлуудыг шийдвэрлэхэд байна. Аюур сайхан оюун чимэг хоёр маань сэтгэл гарган зүтгэсэн. Монгол улсын хэмжээнд гэр хороод анх удаага олон улсын тэмцээн хүртэл явуулах чадвартай усан барьсан хоккейн тэмцээн гээд ийм гоё спорт цогцлбарыг бид хамтдаа 3 жилийн дотор барьж дуусгаж ашиглалтанд хүлээлгэж өглөө. Хэлсэндээ байх иргэдэд амласнаа бүрэн дүүрэн биелүүлдэг чадвар оюун чимэг гишүүнд бий. Сонгогдсон тойрог нь утаагүй болж хүмүүс нь эрүүл, гэртээ тогтвортой амьдарч, үр хүүхдэн цэцэрлэг сургуульд бүрэн хамрагдаж, нийгмийн олон асуудлууд нь шийдэгдэж байгаа учраас дахин итгэл хүлээлгэхээ иргэд илэрхийлж байлаа.